Mano? Bene. Awesome, Mano. Giulti stare? Za, odrimde kurge, odrik sa ham guru jenu ta? За тэнд байгаа нийслэл Улаанбаатараас удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх үүргээ. Баярлалаа. За, манай радиогоор дамжуулан таны баяр дээр баяр нэмж гэр бүлийнхнээс нь танд зориулаад мэдчилгээ хэлгээсэн байгаам. Гэр бүлийнхнийхээ нэгээс мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн авсан сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье. Юуны мөр хайртай дүүдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой өнөх өдрийн мэндийг сайхан дүүдээ хүргэж байна. Дүүгийн маань урагшлах амьдрал урам зориг итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Дүүдээ амьдралд нь хамгийн сайхан мөгдийг хүсье. Үргэлж бидэндээ энэ хэдхөр аз жаргал баяр баясгалан бэлгэлж яваарай. Бид чинь чамаасаа энэ хэдхөр аз жаргал баяр баясгалыг мэдэрдэг юм шүү. Дүүгийнхаа цаашдын бүх зүйлд нь өндөрөөсөндөр амжилтыг хүсье. Дүүдээ аз жаргал хамгийн сайхан мөгдийг хүсье. Ухаалаг хөөрхөн дүүдээ хязгааргүй хайртай шүү. Төрс өдрийн галхалан баярын мэндийг дүүдээ хүргье гэдэг. Жүжигчин төр хотын дуулснаар хайраар зөөлөрдөг хорвоо хэмээх дүүгийн тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа гэр бүлийнхнийхэн танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Халирн халирн туултгч гэлээ хайраар зөөлрөдөг хорвоо шүтээ. Харилн харилн амьдрандаа харанхуйг гүйгүүлсэн дүүтэлмчиндээ. Дүүлэн дүүлэн нислээ чиглээ дүүгийнхээ хараас л холдсонгүй дээ. Дүүрэн дүүрэн амьдран дүнсийх үлгүй нутаг тайлмчиндээ. Хүүхэд насыг эрхэн дурсамжийг цагийн урсгалд сарнах үйлгээд хүний дээдл байхаар заяасан цагаахан сэтгэлтэй Хид уминдэ халуухан зүрхэнд дүү минь ялхаараа. Ингүй зөөлөн айлтай юмсан ээжийнхээ хайрыг өгүүлсэн юм чиндээ. Хүүхэд насыг эрхэн дурсамжийг агийн урсгалд сарнах үйлгээд хүний дээдл байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхийн дүүминдээ. Хүүхэд насыг эрхэн дурсамжийг агийн урсгалд сарнах үйлгээд хүний дээдл байхаар заяасан цагаахан сэтгэлтэй инхрий дүүминдээ.
Өнөөдөр төрсө өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай жүлдээстэй төрсө өдрийн баярын мэндийг хүргэе. Хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний оршилтанд аз жаргалтай амьдраарай түмэн. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээрэ гэрэлтүүлж гээгүүлж аваарэ. Түдэ хайртай шүү гэд гэр бүлийнхнээс нэлгээс өндчлгээг бид дөнгөж цаг хүртэл дууслаа. Зэрэг жүлдээстэйг олбогдээ байна уу? Бано. Бано. За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болов утгын энэхүү мөчө танд гэр бүлийнхэндээ бас хандаад хэлэх үг байгаа болоо. Аа байгаа ба. Тай нутрик инутри төрүүлж гэсэн ээжтэй маш их баярлаа. Хайртай шүү. Болон гэр бүлийн ах дүү, эгч дүүнтэй бүгдэн хайртай шүү. Баярлаа. За тэгэлэг байхав. Таних амьдралд энэ хорбогийн хамгийн сайхан мөгдийг үсэй. Амьдрал нургаж чад шаргалаар дүүрэн байг. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлаа. За. Маш их баярлалаа танд баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday.